Ерөнхий вент төгч дидэш амирт тань гэрэлтэн. Чи та бүхэн суудлаас сайн босч энэ хүн төгс өдрийн тухайн дуусыг хөсч байна. Та бүхэн суудлаас сүрхэ. Миндэсээ чи дүрсэн одоо мянг мянг сар мэши амт мэцүүд чи зүгдэрдаа гүрсэн сэтгэл зүрхэндээ чи маяг баяр дуудан сингээ. Ерөнхий вент төгч дидэш амирт тань гэрэлтэн.